Зэрэг тулаа. Түркийн Монгол улсын ерөнхийлөг Эвсэг түвшний ерөнхий командлагч нараа Монгол улсаас исламын мөрнөр Афганистан улсад үүрэг гүйцэтгэсэн зэргийн багуу хэдэн жигстэй гэлтгий. Эвсэг түвшний дэндэс тавын мөрнөр дараг бригадын генерал Явцбаатар. Эрхэм нөхдийн амрыг эрий. Дэд хуранда юу нар болон албаны удирдлага төрийн цэргийн байгууллагын болон хууль сахиулах байгууллагын тогтвортой эрхчлөө аюулгүй байдлыг дэмжлэг үзүүлэх олон улсын хүчин нисэх сурвалжын хамгаалтын салаадын төлөөлөл оролцож байна. Эрхэм генерал офицер ахлагч нараа, эрхэм элчин сайдаа. Монгол улсын зэвсэг түвшнээс исламын бүгд найрамдах Афганистан улсад явагдсан цэргийн ажиллагаануудад Америк нэгдсэн улстай хамтран үүрэг гүйцэтгэсэн цэргийн багуудад хүндэтгэл үзүүлэх ёслол хүрэлцэн ирсэн та бүхэнд энэ өдрийн мэндийг дэвшүүлье. 1991 оноос өнөө хүртэлх 30 жилийн хугацаанд Монгол, Америк нэгдсэн улс хоёр улсын батлан хамгаалах салбарт харилцаа хамтын ажиллагаа нь Монгол улсын батлан хамгаалах салбарын шинжилэлд дэмжлэг үзүүлэх, зэвсэг түвшний инхийг дэмжих ажиллагаа нь чадварыг бэхжүүлэх, харилцан дуршлаг солилцох, хамтран үүрэг гүйцэтгэх, бүс нутгийн доктортой байдлын талаар харилцан санал солилцох зэрэг чиглэлээр эрчимтэй хөгжиж ирсэн. Хоёр улсын зэвсэг түвшний хамтын ажиллагаа нь талуудын нийтлэг эрх ашиг болох ардчил, эрх чөлөө, хүний эрхийг дэлхийд дахинд хамгаалах, хоёр орны ард түмний найрсаг харилцааг гүнзгийрүүлэх, бүс нутагт болон дэлхийд дахинд цэргийн итгэлцлийг бэхжүүлэх, инх тайван, доктортой байдлыг сахин хамгаалахад чухал үүрэг гүйцэтгсээр ирсэн билээ. Монгол улс нэгдсэн үндэсний байгууллагатай 1999 онд цэргийн хүч нийлүүлэх тухай харилцан ойлголцлын санамж бичгийг байгуулж 2002 оноос улсын хурлаас цэрэг цагдаагийн алба хаагчдыг нэгдсэн үндэсний байгууллагын инхийг сахиулах болон олон улсын бусад ажиллагаанд оролцуулах тухай хуулийг баталснаар Монгол улс инхийг дэмжих ажиллагаанд зэвсэг түвшнээ оролцуулах эрх зүйн үндэс бүрдэж тухайн жилдээ манай цэргийн албан хаагчид анхлан нэгдсэн үндэсний байгууллагын цэргийн ажиглагчаар үүрэг гүйцэтгэж эхэлсэн түүхтэй. 2003-аас 2008 оноос цэргийн багийн бүрэлдэхүүнээр Иракийн эрх чөлөө дайны дараах сэргээн босголт олон улсын хүмүүнлэгийн ажиллагаанд оролцох болсон. Аль хилэ хотдох Чарли болон Эко цэргийн баазын аюулгүй байдлыг хангах үүргийг Монгол цэргүүд нэр төртөөгөөр гүйцэтгсэн байдаг. Монголын зэвсэг түвшний 10 ээлжийн цэргийн баг нийтдээ 1195 цэргийн албан хаагч үүрэг гүйцэтгэж мэрэгжлийн ур чадвар дэсвэр хадуужлыг нотлон харуулсан байдаг. Нэгэн тод жишээ нь 2004 оны 2 дугаар сарын 18-ны өдөр 750 кг тесрэх бодисхи амиа золиосгчийн хандлагыг даслан зогсоосон ахлагч Г аз заяа иш самбуу юнд нарын гавьяа бас үнэлэгдэх ёстой. Тэд 2000 гаруй цэргийн албагч байрлаж байсан баазыг үхлийн аюулаас аварсан энэ түүх бичигдсэн байдаг. Монгол дайчдын хэр зоргийг хүлж Польш улс мөнгөн загалмаа одонгоор мөн шагнаж байжээ. 2001 оны 9 дугаар сарын 11-ний террорист халдлагад өртсөний дараа Америк нэгдсэн улс тэргүүтээ эвслийн цэргийн хүчин Афганистан дахь Талибаны засаг захиргаа Аль-Каида зэрэг олон улсын террорист бүлгийн үйл ажиллагааг даслан зогсоох ажиллагааг эхлүүлсэн. Монгол улс эвслийн цэргийн доктортой эрх чөлөө, НАТОгийн цэргийн аюулгүй байдлыг дэмжих олон улсын хүчин шийдвэртэй дэмжлэг гэсэн 3 ажиллагаанд цэргийн багуудаа бас илгээж байжээ. Афганистанд үүрэг гүйцэтгсэн анхны баг нь артиллерийн сургалтын хөдөлгөөнд баг байлаа. Түүнээс хойш 2003-аас 2011 онд 13 ээлж, 2010 оны 10 дугаар сараас нисдэг дэргэний засвар үйлчилгээний сургалтын 9 ээлжийн бие бүрэлдэхүүн Афганистанд үүрэг гүйцэтгэжээ. 2009 оны 9 дугаар сараас доктортой эрх чөлөө ажиллагаанд мотобуудлын ротыг илгээж нийт 10 ээлжийн цэргийн баг үүрэг гүйцэтгсэн бол хамгаалтын салаа 8 ээлжээр Кабул хотын олон улсын хүчний нисэх буудлын аюулгүй байдлыг
ханга хариуцлагын бүсэд эргүүд хийх, хайгуулын ажиллагаа явуулах зэрэг үндсэн үр үйлдэлийг гүйцэтгэж ирлээ. 2015 оны 1-р сарын 1-ээс шийдвэртэй дэмжлэг ажиллагаанд Монголын зэвсэгт хүчнээс 12 ээлжийн цэргийн баг үүрэг гүйцэтгсэн байдаг. Афганистан улсад Монголын зэвсэгт хүчний цэргийн багууд үүрэг гүйцэтгснээр бид даян дэлхийн инх амгалангийн үйл хэрэгт өөрийн хувь нэмрийг оруулсны зэрэгцээ эртний дайчин төх уламжлалтай Монгол цэргийн нэр хүндийг ахин таниуж мэрэгжлийн ур чадвар, сахилга бат зохион байгуулалтаараа бусад улсын төр, засгийн удирдлага, цэргийн мэрэгчлэнүүд, цэргийн алба хаагчдад зүүн ёсоор хүлээн зөвшөөрөгдөж байнгын үлгэр дуурайл болсоор ирснийг Монгол улсын ерөнхийлөгч зэвсэгт хүчний ерөнхий командлагчийн хувьд онцлон тэмдэглэж байна. Та бүхнээр Монголын ард түмэн бахархаж омогсож байгаа. Өвөг дээдсийн дайчин нэр төрийг хамгаалж өндөр төргөж ирсэн та бүхдэд ард түмнийхээ нэрийн өмнөөс талархал илэрхийлье. Монгол цэрэг, дэлхийн цэрэг, Монгол цэрэг Чингисийн цэргүүд үлээ. Мөнх тэнгэрийн хүчин доор Монгол цэргийн жавхаа хиймэр, ашид, мандан бадрах болдгоо. Ура!